За сайн байцгаана уу залуусаа. Энэ амралтын өдрийн өглөөний мэндийг хүргэе. CRZ Entertainment-ийн зүгээс эхлэн гаргаж байгаа манай CarGuys нэвтрүүлгийн маань ээлж дугаар хэлж байна. За өнөөдөр бид хоёр нэвтрүүлэгтээ амлсан ёсоор Honda автоматикийн машиныг авчирсан байгаа. Ингээд хоёулаа өнөөдрийнхөө биг эхлэх үү. За тэгье. За CarGuys бидэнтэй хамт байгаарай. CRZ Entertainment. Mercy, yo chick she so thirsty. I'm in that 2C Lambo with your girl, she tryna jerk me. Lamborghini Mercy, yo chick she so thirsty. I'm in that 2C. За шууд машин дугаарай. За тэгэхээр 2010 онд үйлдвэрлэгдсэн Honda CRZ mild hybrid тэрийг одоо миний хажуу зогсож байна. Тэгэхээр энэ хүн машиныхаа дотоод дизайныг эхэлж ярих гэж бодлоо. Тэгэхээр ямар ч байсан 1.5 литрийн багтаа амттай бензин engine мөн энэхүү мотор маань одоо 122 морины хүч гаргадаг байгаа. За дээр нь 12 ваттын цахилгаан мотор байгаа. Энэ маань 15 морины хүч гаргадаг. Тэгэхээр нийлээд 137 морины хүчтэй ийм хөдөлгүүр байгаамаа. За тэгээд 4 цилиндртэй 6 шатлал бүхий механик хурдны хайрцагтай байгаа. Тэгэхээр би энэ дээр бас нэг юм хэлмээр байна. Энэхүү машин маань mild hybrid гэж явж байгаа. Тэгэхээр mild hybrid-ийг бид түрүү Cruise-дээр танилцуулсан. Cruise 20 машин маань болохоор full hybrid байсан шүү дээ. Full hybrid бол ямар ч үед цахилгаан мотор мөн энгийн мотортой хослон явдаг байгаа. Mild hybrid маань зөвхөн түр зогсолт хийх, гэрэл дохион дээр зогсоход бензин хөдөлгүүрийг унтрааж одоо цахилгаан хөдөлгүүр маань ажиллахаараа онцлогтой байгаамаа. За ингээд та бүхэндээ дотоод дэдэнгийн товчхон танилцуулсан бол би хатаад хэлчихье. Энэ бол sport car тий. Үнэхээр гоё гэрэлтэй гэрлийн оруулгыг та бүхэн харж байгаа. За энэ одоо монголчуудын хэлдгээр LED буюу LED гэрэлтэй байж байгаа. За энэгээр мөн доогуурхан гэрлийг шийдэж өгсөн байна. За энэ оруулгыг та бүхэн харж байна. За спорт хэрэг учраас ийм зэргийн оруулга байхгүй бас болохгүй. За дээр нь Cooper гэж. Энэ Cooper-ний одоо style гэж ярина те манайхаар style гэж ярина. Үнэхээр гоё харагдаж байна. Та харж байгаа. За дээр нь нэмэлт мангийн гэрэл орж ирсэн байна. За дээр нь одоо грил гэж ярддаг. Одоо манайхаар сет шүү дээ. Сетгний шийдэл бол маш бас гоёор орж ирсэн байна. За машин маань гаднаасаа бол юм байна. За 16 инчи спорт обууд. За тэгэхээр бас энэ дээр би нэг зүйлийг хэлэх ёстой. Зөвхөн CRZ-д зориулж одоо CRZ mild hybrid механикт зориулж McPherson компани энэ машин зориулж спорт амортизаторыг тавьж өгсөн байна. Энэгээр бол маш онцлогтой машин байгаа. За гэрэл рүү орё. Арын гэрлийн одоо энэ хэлбэр буюу одоо энэ пирамид байна шүү дээ. Энэ маань өөрөө машиныхаа гаднах дизайн хэсгийг одоо хүнбийсэн хэсгээр маш гоё налж өгсөн байна. Энэ нь бол хүн харахад үнэхээр үзмжийг бол бий болгож чадж байгаа гэж хэлмээр байна. За Honda CRZ-ийн багажны хэсэг. Тавхан харж байна. За яг одоо сүүлийн машинуудад байрладаг багажны амортизатор гэж ярьдаг та. Энэ бол мэдээж байна. Арын цонхны тэл. За багажны одоо зай эсвэл үнэхээр том харагдаж байна. Энд бараг аяны 2 том цүнх агтгаар харагдаж байна л та. За энийг өшөө томруулж байна. Энийг бүр томорчиж байна. Дээд таг эсээс өглөө. Энд ямар нэг жижиг шажиг хэрэглүүдийг хийж болж байна. За ингээс өгөөд ороод ирэнгүүт энд та бүхний одоо бидний хэлдгээр анхаарал буюу машин өргөгч маань байж байна. За энэ машин маань бас айгүй онцлогтой. Ягаад гэхээр Honda CRZ маань запас дугуугүй байдаг үйлдвэрээс. Тэгэхээр тэрийг одоо энэ дугуй нөхөгчөөр шийдэж өгсөн байгаа. За мөн машин дотроо дампертэй залгаад насоос байгаа дугуй хийлгэж гэсэн үг. Энийг бас цаанаас нь шийдэж өгсөн байна. За ерөөдөө багаж хэсэг маань товчхон яриул ийм их үү байна. Та бүхэнд ямар санагч надад бол үнэхээр таалагдчихэв багаж хэсэг бол. За сайн байцгаана залуусаа. Ингээд томоотой хамт
2010 онд үйлдвэрлэгдсэн Honda CRZ-ийн дотоод интерьер хэсэгтээ танилццгаая. За энэ хүү машин яг ороод ирээ суухад бол үнэхээр тасархай нэг мэдрэмж байна. Энэ мэдрэмж бол урд хянах хэсэг байна. Хянах хэсэг бол үнэхээр ирээдүг харсан. Үнэхээр орчин үеийн мэдрэмжийг бол одоо орж ирсэн хүмүүст шууд өгч байна. За эндээс одоо тэгээд хурд хэмжигч байна. Бензин. За тэр баруун доод булангийн дэлгэцэн дээр бол одоо бүх төрлийн мэдээллийг одоо ингээд авч болж байна. Хэдэн километр явж байна. Хэдэн 100 хэдэн километр зарцуулж байгаагаа мэдэж болж байна. За ингээд энэ өрүүлэн дээр mode маань болохоор хөгжим энэ entertainment system одоо удирдах нь байж байна. За ингээд чангаяар ярих байна. Cruise control. Энэ хүү 3 жолоодлогын системийг одоо жолооч маань өөрөө сонгож машина явуулж байна. За sport mode. Sport mode-ыг тавьсан цагт бол тухайн машин маш хүчтэй болж маш хурдан дуун хүртэл чангараад ирж байна. За normal сонголтыг сонгосон цагт бол ерөнхийдөө машин маань бол хүчтэй. Та бүхэн ойлгомжтой энэ бол normal. За маш нөгөө чухал хэсэг нь болохоор econ гэсэн энэ товчлуур байна. За энэ товчлуур бол машиныг маань hybrid системийг ажилуулж дээд зэрэгт нь тултал нь бензинийг хэмнэж байна. За ингээд суугаад байж хаад үнэхээр гоё юм аа. За энэ хүү entertainment system байж байна. За энд нь одоо auxiliary port байж байна. CD, FM тоглуулагч байна. За ингээд одоо урд хойд болон одоо цанга арилгахч байна. Ингээд одоо AC-гээ бол маш ухаалгаар шийдэд өгч гсэн байна. За ингээд явж идэл энд хөөрхөн энэ машин маань өөрөө жижигхэн машин боловч энэ тэнд юм хумаа хийх зайсав маш ихтэй байна. За ингээд ийш ойр зуурынхаа хөөрхөн юмнуудыг хийчихж байна. Энд нь ингээ хоёр аяг тогтоогч байна. За ингээд одоо энэ бас нэгэн хамгийн том чухал хэсэг бол энэ урагшаа 6 шатлалт хурдны удирдагч байна. 6 араатай. Тэгээ мөн ухрах. За энийг нэм гой сахин бүрээсээр бүрж өгсөн. Дээр нь нэм гой хөнгөн цагаан металл оруулж өгсөн. Гоё юмсан. Тэгэхээр бензин эмнэлттэй үнэхээр залуу орчин үеийн спорт хэрэг юм байна. За ингээд том арын хэсэгт суусан байна. Энэхүү арын жижигхэн сандал дээр суухад бол энэ машин бол ямар ч боломжгүй мэт санагдчих. Гэхдээ яг бай суухын хувьд бол сууж байна. Гэхдээ энэ дээдлийн энэ толгой хөл энэ бол том хүн бол суух ямар ч боломжгүй юм байна. Хүүхэд бол болохоор та бүхэн намайг яаж сууж байгааг бол харж байгаа биз дээ. Тэгээ дээрэс нь энэ машинаас буун гэдэг бол бас том хүний хувьд бол нэлээд хэцүү асуудал болж байгаа чинь. За яг энэ зүгээ аваад саналаа гэж нууж. Тэс гарч ирнэ. Хэцүү. За яг ямар ч байсан буулаа. За тэгээд түрүү та бүхэн намайг арын сандал дээр ямар шүү байдалтай байсныг бол анзаарсан. Харин энэхүү машины яг урд хэсгийн энэ хоёр сандал дээр суухад бол үнэхээр гоё тухтай юм байна. Та бүхний харж байгаагаар энэхүү энэ гоё спорт загварын сандал хажуунаасаа бөөрийн хэсгээс болон энэ гуйны хэсгээс маш сайн дэмжиж өгдөг юм байна. Honda CRZ 2007 оны Токио хотын авто шоун дээр анх удаа CRZ-ийн концепт загварыг танилцуулжээ. Уг шоун дээр энэхүү CRZ-ыг ямар учраас бүтээсэн гэдгээ маш гайхамшигтайгаар танилцуулж чадсан байна. Уг танилцуулганд энэхүү машиныг 1-р спорт, 2-р бензин бага зарцуулалт, 3-р үн өртгийн хувьд маш боломжит байдлаар үйлдвэрлэсэн гэдгээ зарласан байна. Уг машин нь 2010 оноос зах зээл дээр худалдаалагдаж эхэлжээ. Honda CRZ-ийн аюулгүй байдлын хувьд хажуу талаас хүчтэй мөрөгдсөн тохиолдолд онц буюу 5-5 үнэлгээтэй. Машин өнхөрч ирэх үед 5-4 үнэлгээтэй. Ерөнхий нийт аюулгүй байдал талаасаа 5-3 гэсэн үнэлгээтэйгээр үйлдвэрлэгджээ. Уг машины төслийн удирдагч инженерээр Норио Томобе ажилласан байна. Уг машин нь механик болон автомат гэсэн хоёр сонголттой бөгөөд бензин зарцуулалтын хувьд автомат хөдөлгүүртэй 100 км-т 4.4 литр, харин механик хөдөлгүүртэй 4.9 литр шатхуун зарцуулдаг юм байна. Нийт банкны хэмжээ 40 литр юм байна. Жолооны хүрдэн жолоодоход маш эвтэйхэн бөгөөд дизайны хувьд мэрэгжилтнүүдээс өндөр үнэлгээ авсан байна.
Уг машиныг хэрэглэгчдэд зориулж хизээч машинаасаа уйд гаргуугаар бүтээж өгсөн ба үүнд жолоодлогын 3 өөр төрлийг шийдэж өгсөн байна. CarGuys нэвтрүүлгийн зүгээс бид нэг зүйлийг онцолсон юм. Энэ бол уг машины 6 спикер буюу хөгжмийн гайхамшигтай цэвэрхэн дууралт байлаа. Man, what a view. Fall back as I'm coming through with my whole team. They coming too. That's real. Too real. Motherfucker, tell me how you feel. За ингээд нэвтрүүлэг маань төгсгөлийн хэсэгтээ орж байна. Тэгээд одоо бит хоёрын зүгээс нөгөө дүнгээ тав цаг болсон байна. Харин тийш шүү. За тэгэхээр за чиний хувьд ямар дүн тамир 10-ын дотор шүү дээ. За яг өнөөдөр Honda CRZ-ийг review хийхэд тийм ээ. Би бол дотоод хэсгийг ярьсан учраас. Өөрийнхөө хэлсэн хэсгээс ярьчих тийм ээ. За энэ машинд одоо таалагдж байгаа үнэхээр сайн дүн тавих зүйлс маань бол үнэхээр энэ урд хянахын хэсэг байна. Маш олон сонголттой. Маш олон тийм гой тохируулгатай. Бас ирээдүг харсан шийдэлтэй байна. Чиний хувьд? За миний хувьд бол хоёулаа ч нэг 10 дотор оноо гэдэг шүү дээ. Тэгээ нэг single guy гэснээс гэр бүлгүй бөгөөд найз охинтой. Тэгэхээр зөвхөн нэг найз охинтой шүү дээ. За тэгээд 10-ын дотор би бол ямар ч байсан 8 гэсэн оноо өгч байна. Энэ бол нэлээд өндөр оноо гэж бодож байна. Тэгээ гаднах хэсэг муу дотор салоны хэсэг үнэхээр энэ машины өөрийн нэг тийм донж байгаа байхгүй. Хим майк. Стайл нь үнэхээр надад бол үнэхээр таалагдчих. За тэгээд энэ машины энэ технологи маш сайн байна. Яг үнэ. Тийм ээ? Hybrid. Ийм гоё спорт хэрэг мөртрөө дээрээс нь hybrid байж байна. Бензин юм. Тэгээ механик. Автомат машин байна. Тэгээ механик машин хичнээн хөгжилтэй. Тийм шүү дээ. Тийм ээ? Ер нь спорт хэрэг болоо ер нь жоо ралли сонирхдаг хүмүүс механик хэрэг байна. Манай Biz Entertainment-ийн зүгээс эрхлэн гаргаж байгаа CarGuys нэвтрүүлгийн маань 2 дугаар инхүү Honda CRZ машины дотор хэсгээс өндөрлж байна. Бүгдэнд нь амжилт хүсье. Biz Entertainment CarGuys. Бай залуусаа. Thank you.